Та бүхэн сайхан амарч байна уу? Манай Ариусхан Гүмэда нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор хэл шинжилгээ ухааны доктор, профессор, Монгол улсын төрийн соёрхолт гавьяат багш Чоймаа багш маань уригдан ирээд байна. Үзэгч та бүхний амгалан айлтгая. Тэгэхээр монголчуудын уламжлалт сургалтанд байсан хүүхдэд одоо ном заахад номтой зэрэгцүүлээд юу заадаг байсан юм бэ гэдэг энэ сэдвээс соёлоо ярилцлага эхэлье. Гадныхан бол ном миний боол мөн гэж гүн ухаантан хүн ч хэлсэн байдаг. Тэр бол яг номыг бол намсад ноорт нь ашиглах хэрэгтэй гэж бас зөв сургаал л да. Гэтэл монголчууд бол тэр тус шимийн үргэлжийн үнэн чань ном түүний утгыг тайлагч багш хоёрыг тэр нэгэнт түүний ачийг хүртдэг учраас хүндэлж байж ачийг хүртдэг. Тийм учраас эцэг эх багш гурван ачтан гэдэг. Тэгээд тэр нь би дунд сургуулийн багш нарт бас хэлдэг юм л да. Та нар багш гэдэг энэ ажлаа ямар ч байсан хүнийг зөв болгох, хүн болгох, эрдэнэ боловсруулахаас ч хамтд нь хийж яваа ийм улсуудаа энэ талд нь анхаараарай. Ямар ч байсан та нар одоо сүсэгтэй ч сүсэггүй ч бай, хойт нас гэж байгаад эрлэг байгаад байцаалгадаг юм бол үгүй ямар ч байсан би амьтны үрийг зөв замд л хөтлөх гээл хичээгээд байсан юм. Зарим нь үр дүнд хүрээгүй байж магадгүй гэхэд та нар бол эрлэгийн өмнө нэг их хар дансгүй улс шүү гэж хэлэхээр багш нар их урамтай байдаг юм. Түмний үрсийг, залуу үеийг эрдэнэ ном заахаас гадна хүн болгон төлөвшүүлэхийг бол монголчууд уламжлалаар бол байнга анхаарах ёстой юм да. Гэрийн сургалт байсан, за дацангийн сургалт бас байсан, тийм үү? Сүмхийдийн дацангийн сургалт нь маш нарийн тогтолцоотой сургалт шүү дээ. Багшийн шавь орно гэдэг бол хуучин Монгол бичиг орохдоо ч гэсэн өдрийн сайныг сонгоно, одоо тэр багштай ёс дүртэй золгоно. Тэгээд багш гэдэг хүн бол эхний өдөр одоо ном судраар бас номоор одоо айдас өгч, анхны одоо өсгийг тавьж, бэлэгтэй үгийг хэлж, ерөөлөө хэлж эхэлдэг. Монгол бичиг бол одоо ацаг шүд зааж эхэлмэгц үе холбонгуутал оюун түлхүүр, цаасан шувуу, точ шувууны сургаал гэж тогтсон хэдэн сургаалыг уншуулаад, бичүүлээл тэгэл нөгөө хэдэн сургаалыг уншиж бичсээр байтал хүүхэд маань бичих нь сэгсэрчихдэг, уншаа түгдэргүй болдог. А нөгөө чинь олон дахин уншихдаа зэрэг цээжлэгдэнэ. Багш нь нөгөө уншуултын утгыг нь хэлж өгнө. Гэтэ оюун түлхүүр гэдэг сургаалыг наад зах нь аваад үзэхэд энэ маань 13 дугаар зууны Чингис хааны бэлэг сургаалаас ихтэй. Энд бол эгэл жирийн хүүхдээс авахуулаад төрийн эзэнд хүртэл бие хэл сэтгэлээ яаж авч явах ёстойг сургачихсан цогц сургаал байж байгаа ш. Тэгэхээр зэрэг энэ нөгөө бичиг үсэг сурах хүн бол төлөвших хоёроо нэгэн давхар хамт хийчихдэг ийм айхтар сургалт байсан юм да. Ийм мундаг сайхан сургалт байж тийм ээ. А одоо бол одоо энэ гаднын багш нарын чиг сургалтын чиг систем их нэвтэрч байна. Одоо өөртөө байхгүй юм бол хүнээс үнэтэй олж авбал одоо их чухал юм болчлоо гэж бид нар боддог. Угаасаа ч нэг тийм нүүдэлчин сэтгэхүй маань ч тийм байдаг юм уу? Нэг тийм сониучхан ч юм шиг тийм ээ. Зүгээр сүүлийн үед одоо ач зээ нарынхаа ерөнхий төлөв байдлыг ажиглаад байхад юу гээгддэг юм бэ гэхтэн зэрэг тооны багш нь тоогоо л заадаг. Хэлний багш нь хэлээ л заадаг. Намайг 10 жил байсан шиг сургадаг тэр тогтолцоо бол алга болчихсон. Тэр хэдийгээр социализмын үед гэлээч гэлээ гэсэн тэр цагийн 10 жилийн сургуулийн багш нар бол эрдэм заахын хажуугаар зайлшгүй тэр сурган хүмүүжүүлэгч гэдэг тэр алдрыг бол нэр төртэй авч явж ирсэн. Тийм уламжлалт тасраагүй байсан шиг байгаа. Тэгээ одоо болохоор одоо хүүхдүүдийг маань хэн хүмүүжүүлэх вэ гэхтэн зэрэг л компьютер тоглоомын газрууд л болж хувирах гэдэг юм л да. Тэр миний хэлж байгаа үе чинь социализмын үед тэр үе тасраагүй. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн эмээ өвөө нар хүртэл хуучин цагийн эмээ өвөө хоёр өөр болчиход байна шүү дээ. Одоо миний л багын, миний аав ээжийн энэ хүмүүсүүд бол орой үжиш болгон одоо сургадаг. Тэгээд л одоо хэл яриа явд суух болгоныг тэгдэггүй юм нүгэл тэгээд дээрэс нь одоо сургаал, бэлэг, шүлэг, үлгэр одоо ер нь хэлж ярих, хийх, босох суух хүртэл бүгдийг хүмүүжүүлдэг. Өөрийнхөө ач зээг тэгээд хүмүүжүүлдэг байлаа. Гэтэл өнөөдрийн өвөө эмээ нар бол бас тийм өвөө эмээ нар байлгүй яах вэ? А зарим одоо зүгээр би хотын л байдлыг харж байна. Нар эгээ сууж байгаа эмээ өвөө нар бол телевиз сонингийн шар мэдээний ховыг хоорондоо яриад сууж явах жишээтэй. Болчихж л дээ. А нөгөө талаас бол одоо өнөөдрийн багш нар бол тэр математик бол математикаа заах биш, физик бол физик гээл заах нь зөв боловч тэр хүн монгол хүнд зааж байгаа. Тийм учраас тэр математик гэдэг шинжлэх ухааныг заахын хажуугаар чи тэрийг монгол хүн болгод төлбөшүүлэх иргэний үүрэг байх аа гэдгийг тэр багш бол ухамсарлах ёстой. Зарим багш нар бол байна байна. Дунд сургуулийн сайхан багш нар байна. А нөгөө талдаа тэр хүүхдийг хэн нь хэн бэ гэдгийг анхаарах ийм боломжийг бас олгохгүй байгаа нэг тал нь бол өнөөдрийн манай боловсролын тогтолцоог байнга савжуулж байгаа хэрэг. Нэг Данидагийн хөтөлбөр, нэг Кембрижийн хөтөлбөр ингээл гадныхныг үнэн, гадны нэг сургалтын бэлэн хүн сургачихдаг жор авчираад хуулаад тэрийг хэрэгжүүлнэ гэх нөгөөдөх нь яах вэ? Дунд сургуулийн багш нар чинь хөөрхий дээрээ яамтай захиргаатай юм болохоор мэдээжийн хэрэг өнөөдрийн орчин үеийн дэлхий дахины сургалтын системд аль аль орноос авах юм байлгүй яах вэ? Гэхдээ суурь нь бол Монголыг чинь хүнээ ч хүн болгодог, эрдэм номтой ч хүн болгодог, боловсролтой ч хүн болгодог хэдэн зууны тогтчихсон энэ уламжлалыг ноён нуруу болгоод тэр дэлхийн олон орныхаас нь хамгийн шилдэг өөдтэй өнгөтэй Монголын хөрсөн шингэж болохыг аваад өнөөдрийн боловсролын тогтолцоод явах ёстой. Ингэж байж Монгол үндэстэн, Монголын ирээдүй залуу үе зөв төлөвших, зөв хүн болох ёстой. Хүний ааш араншин. Хүний хувь зээ яг тодорхойлдог гэж. Манай эртний уламжлалт сургалтанд байдаг тэр хорио цээрийн заагуудыг эн чинь нүгэл юм, эн чинь буян юм гэдгийг ерөөсөө суулгаж өгөлгүйгээр хичээлээ сайн хий гээл тэр хичээлээ сайн хийх бүх бололцоо нөхцөлийг хангаж өгч штэ. Цагийн багш хөлсөлж авч өгч байна, үнэтэй сургуульд сургаж байна. Тэрний хажуугаар миний хүүхэд хүн болж өсөх ёстой юм аа гэдэг имийг багш нар төдийгүй бас эцэг эхчүүд бид нар их алддаг. Зүгээр энэ их нийгмийн яралтай хөгжлийн энэ шуурганд бид нар хэрэгтэй юм гэдэг тийм нийгмээс өгөгдсөн томьёоллыг л аваад яваад байдаг болохоос биш цаана нь миний хүүхэд эрдэм номгүй ч байлаа гэсэн эрүүл саруул одоо бие бялдар нь өсөж хөгжиж чаддаггүй ч байлаа гэсэн миний хүү сэтгэл нь ариун байх ёстой юм аа. Тэр сэтгэлийн гэмгүй өссөнийхөө буяныг ямар нэгэн цагт эдлэх учиртай юм аа гэдэг тэр баримжаа бол бид нарт одоо ёстой үнэхээр дутагдаж юм шиг. Яг үнэн байлгүй яах вэ? Монголчууд бол хүүхдээ сайн хүн болох, эрдэмтэй болох хүн болгон эрт цагийн ийм хүсэлтэй. Гэхдээ өнөөдрийн тэр наад зах нь бол хүүхдээ телевизээр, компьютерээр юу үзэж гинүү? 4 5 настай хүүхэд л тэр цуснажийн гоожуулаад, будаалал хятаал байгаа кино үзэж байна, тийм үү? Гэтэл монголчууд хуучин бол алах гэдэг үгээ хүртэл цээрлээд мал гаргах, төхөөрөх, шүлний юм гаргах, муулах гэж хэлдэг. А ерөөсөө 12 3 нас хүртэл нь бол мал гаргахад хүүхдийг харуулдаггүй. Тэгээд яг хөө эрэгтэй хүүхдийг нэг 12-ын тэр хүрэхэд нэг мал муулчхаад нэг өвчүү түшүүлэх нас нь хүрэхээр дуудаад одоо малаа муулчихсан энэ өвчүүг нь түшжээ гээд арьсыг өвчихтэй өвчүү түшүүлдэг. Тэгээд нас үеинд хүрэхээр аяндаа тэгэхээр зэрэг хүүхэд чинь бол тэр 12 3 хүртлээ ерөөсөө тэр цус нөжийг гаргахыг огт хараагүй хүүхэд чинь дараа нь тийм гэмт хэрэгтэй учрах хийнэ гэдэгт бол ерөөсөө сэтгэлд нь буухгүй шүү дээ. Гэтэл тэр багаасаа буудаал алаал цус нөжийг гоогоол гоожуулаад хаяад байгаа киног үзээд тэр нь тархи толгоонд нь хэвийн юм шиг суучихсан хүүхэд дараа нь тийм хэрэг үйлдэхэд нэг айхгүй байх тийм аимшигтай байдалд орно штэ. Тэгэхээр энийг бол эцэг ухаарах хэрэгтэй. Өнөөдөр одоо манай их сургуулийн төлбөр нэг жилийн төлбөр нэг сая хэдэн зуун байна дээ. Сая за 2 сая хүрч чадаагүй л байгаа. Гэтэл одоо хувийн сургуулиуд чинь 10 сая, 10 хэдэн сая яг бай тэр гаднын одоо сайн сургууль Монголд ажиллаж хууль Монголын хууль дүрмийн дагуу ажиллаж болох байх л даа. Гэхдээ тэнд монгол хэлийг, монгол бичгийг, уран зохиолыг, Монголын ёс зүй уламжлал, Монгол түүхийг яг боловсролын яамны цагийн тэр төвшинд нь чанартай сургаж байна үгүй юу гэдгийг бол хянаж чадахгүй байна. Сургахгүй байна тэнд. Эцэг эхчүүд нэгдүгээр ангиас нь англи хэл заадаг, хятад хэл заадаг, япон хэл заадаг сургалтанд явуулж байна. Тэгэхээр энэ чинь Монгол нутагдаар Монгол хүнээ харийн хүн болгоод тэр чинь багасаа нэгдүгээр ангиас тэр хэл сураад тэр улсын тухай уншсаар байтал өөрийн язгуурын чи бидний ярьж байгаа сэтгэлгээ бол шал өөр юм болж хувирна шүү дээ. Тэгэхээр энэ 3 хүрэхгүй сая хүний хойцсыг бид нар яаж Монгол үндэстэн оршин тогтнохын баталгаа болсон энэ залуу үеэр тэр зөв сэтгэлтэй зөв хүн байлгахын тухайд бол энэ яахааргүй энэ бол эмзэг асуудал. Энийг бол эцэг эхчүүд өөрөө ухаарах ёстой. Өөрөөр хэлэх юм бол 12 3 нас хүртэл нь харь хэлийг заах юм бол сэтгэх чадвар нь царсан байдалд орчихдог. Ерөөсөө өөрийнхөө хүүхдийг баллаж гин гэсэн үг. 12 3 нас хүртэл эх хэлний дархлаа суугаад эх хэлээрээ юмыг бодож ухаарч сэтгэдэг, найруулж бичдэг чадвартай болно. Ингэсний дараагаар аяндаа тэр хүүхэд ямар нэгэн гадаад хэл сурахыг хүснэ, мөрөөднө. Тэр үед нь хэдэн ч гадаад хэл сургаж болно. Тэгэхдээ зэрэг эх хэлнийх монгол хэлээр чинь ингэж бичдэг, ингэж найруулдаг, энэ хэлээр нь ингэдэг юм байна. Ингээд гадаад хэлээ ч сайн сурна. А эх хэлээ сайн сураагүй хүн гадаад хэлээ ч сайн сурч чаддаггүй гэдэг бол олон хүн хэлдэг. Тэгэхээр зэрэг энд бол хэл сэтгэлгээгээ монголчууд хадгална гэдэг бол Монгол үндэстний оршихуйн баталгаа юм. Бидний өвөг дээдсийн хүнийг хүн болгоно гэдэг бол сэтгэл гэдэг, сэтгэлийг ариусгах гэдэг хамгийн эрхэм нандин зүйл. Би хэл сэтгэл гурвал гэдэг 10 цагаан буян 10 хар нүгэл гэдэг энийг биеэр үлдэх үү, сэтгэлээр үлдэх үү, хэлээр үлдэх үү гэдэг. Түүнээсээ сэтгэл хамгийн эрхэм. Сэтгэх гэдэг үгэн дээр одоо бодол гэдэг шиг үйлийг нэр үүсгээд сэтгэл гэдэг үг үүссэн. 13 4-р зууны үед бол одоогийн бодох, санах гэдэг үгийг ганцхан сэтгэх гэдэг үгээр л хэлдэг байсан. Эзэн Чингис үед тэгж л хэлж байсан. Энэ бодох, санах гэдэг нь бол түүрх манжуурээс хожуухан монгол хэлэнд орж ирсэн үг. За яг уу одоо бол ойролцоо утгатай хэрэглэгдэж байна. Санаа зөв бол заяа тэгш гэдэг хүний сэтгэл зөв байх юм бол бүх юм зөв байх учиртай. Тэр тодорхой төлөвөд нэг сургаалдаа тийм сайхан шүлэг санаанд орж ийн л дээ. Сэлмээр чавчваас бие өвдөнө, ширүүн үгэд дайрваас сэтгэл өвдөнө. Сэтгэл гэдэг биеэсээ эрхэм тул цэцэн мэргэд ширүүн үгийг эгнэх цээрлэв гэж. Сэтгэл нь эрхэм учраас хүний сэтгэлийг шархлуулах тэр догшин үгийг, хүний гомдоох үгийг бүү хэл ээ гэж хэлж байгаа нь бол тэр сэтгэлийг эрхэмлэхтэй л холбоотой юм. За тэгээд цаашаа чиний сэтгэлийг ариусгах гэдэг тухай ярихад бол бид их зүйлийг ярьж болно доо. Хүний сэтгэл нь буруудвал бүхэл юм нь бурууддаг. Өнөө маргаашдаа магадгүй урдын хийсэн сайн үйлийн үр тавилангаар өнөөдөртөө баян дарган бүх юм болж байгаа юм шиг харагдаж явж яг энэ насны төгсгөлд ч юм уу тэгээд одоо дараа дараагийн төрөлдөө бол өөрийгөө бол өөр өөрийнхөө муу замд л хөтлөөл явдаг л учиртай Бурхны сургаал тэгж л номлосон байдаг. Яахаргүй тэр үйлийн үрээр энийг бодох ёстой. Одоо сайн юм хийвэл сайн үр гарна, муу юм хийвэл муу үр гарна. Энэ бол хүний нүдэн дээр байгаа зүйл. Зарим хүмүүсүүд үе үеийнхний халуун юм бүлээн цасаар хамгаалж ирсэн байгаль дэлхийч хүртэл ингэж шунаж сүйдэлж байгаа хүмүүсүүдийг би бас нэг хэлдэг юм л да. Гэхдээ одоо хорвоод хүн нүцгэн ирдэг. Хорвоогоос нүцгэн буцна. 100 наслахгүй. Эрлэгийн газар банк байхгүй. Энэ дөрвийг л мартчихсан хүмүүсүүд л байгаад байх юм да. Энэ нүдэн дээр нь харагдаж байгаа л үнэн юмсан. Тэгээд юуны төлөө шунаж, юуны төлөө тэр их хөрөнгө мөнгө цуглуулад байгаа юм бол Монголын газрын хэвлийн баялаг бол ард түмний өмч мөн л гэдэг. Тэгэл тэр баялагийг л сайн муу аргаар л баяжсан улсууд тэр баялагаа ард түмэнд нь эргээд ядад нэг хэд хэдэн сургууль цэцэрлэг байгуулаад өгчих бол бас сайхан юм да гэж ярьж ирсэн байхгүй юу. Тэгэхээр зэрэг иймэрхүү хүмүүст бол их хийсвэр сонсогдож байгаа байх. Чи одоо би нэг 40 жил болгонд оюутан залуучуудыг хүлээж авч байна. Гэхдээ Монгол бол өнөөдөр бас гадна талд 15 жил сураад хамгаалаад ирсэн эх орноо Монголоо гэсэн бид хоёрын энэ ярьж байгаа яг энэ сэдвээр санаа зовсон юм хийчих гэсэн тийм сайхан залуучууд монголчууд бас нэг давхарга байна. Тэр давхарга бол харьцангуй цөөн боловч хамгийн гэгээлэг, цэвэр, гүн гүнзгий боловсролтой хүнийхээ зөв төлөвшчихсэн Монголд бол тийм давхарга биш шүү. Бас тэдэнд би бас их итгэдэг юм. Тийм давхарга арай л хүрэн тэлээсэй билээ л гэж ерөөх юм да. Ламбугай нартай ярилцлага хийгээд одоо энэ ариусган гүмүдэ гэдэг нэвтрүүлгийг хөтлөөд бараг 3 4 жил болж байгаа шиг байна. А Ламбугай нар болохтой зэрэг өөрснийхөө боловсролыг тэр сэтгэлийн хүмүүжлээр л хэмждэг. Тэр лам хэр эрдэмтэй лам бэ гэхэд хэр сэтгэл нь сайжирсан юм бэ гэдэг тэр хэмжээнд л аваачиж тулгадаг. Тэгэхээр хэрвээ сэтгэл хүнийг тодорхойлж явдаг юм бол ерөөсөө хүн чинь сэтгэлийн л амьтан шүү дээ. Сэтгэлтэй л байх гэж энэ зам тивд бид нар ирсэн шүү дээ. Тийм юм болвол одоо тэр сэтгэлийн боловсрол, олж авсан эрдэм мэдлэг энэ тэр гэдгийг яаж томьёолж ойлгомоор юм бэ гэж бодогдоод байдаг. Ер нь тэр ламбагаа нарын хэлдэг аргагүй. Одоо буддийн гүн ухаанд одоо төвдөр лоо гэдэг оюун гэж байгаа юм. Түүнийг энэ сэтгэл сэтгэлээс гарсан гэж хоёр ангилаад бие хэл сэтгэл гурав гэж штэ. Тэр сэтгэл гэдэг чинь өнөө ухаарч бодож сэтгэх энэ бүгдийг багтаадаг ойлголт байхгүй монгол хэлэнд. Тэгэхээр ламбагаа нар чинь бол тэр ухаарах, ухаантай байх, эрдэм ном боловсрлохын боловсрол эзэмшихийг бол сэтгэл гэдгээ багтаах нь нэг талаар зөв. А нөгөө талаас бол тэр бид хоёрын ярьж байгаа сэтгэл зөв байна гэдэг бол ямар нэг хэмжээгээр одоо Нисан 5 хорын хамгийн гол цөм болсон Нисан 5 хор гэдэг чинь одоо шунал, уур, мунхаг, ата, омог энэ тавыг хэлнэ дээ. Энэний гол үндс нь мунхаг, эс мэдэх. Гэгээрэхгүй гэдэг бол нэлээ их цаана юм аа. Одоо өнөөдөр бол гэгээрнэ гэдэг бол эхлээд ямар боловч их олон төрлөө ерөөл тавьж ээж тийм ерөөл тавьж одоо бид нар бол ямар ч байсан нэг энэрэх нинжин сэтгэлтэй байх. Өнөөдөр монгол хүний нэг ёс жудаг монгол хүн байна дээ арай ч болохгүй дээ гэж нэг хуучин өвчүүд хэлдэг. Энэ бол нэг сэтгэлийн хязгаар байхгүй юу? Хуучин цагт бол 8 панц хийдэг одоо алдартай наймаачин байлгүй яах вэ? Арвалжаачин байлгүй яах вэ? Гэхдээ тэд нар хүн уулзаж уулзраад одоо ийм их ашиг хонжоотой наймаа байна гээд сонсож байгаад за ха наадах чинь ч уулын ч их л ашигтай байна. Гэхдээ монгол хүн байна би оролцохгүй болъё гэж хэлээд тэр явж тэр чинь нэг сэтгэлийн хязгаар байна шүү дээ. Хорио цээр. Хорио цээр. Монгол хүн байна дээ арайчтэй би болъё гэхлээр зэрэг тэр монгол хүний сэтгэлийн нэг хязгаараас давж чинь дээ. Тэр чадамж чинь бол тэр бас монгол хүний одоо монголчуудын уламжлалт сэтгэлгээгээр бас ухаанаар бий болох хэрэг л дээ. Тэгэхээр нөгөө энэ одоо орчин үеийн амьдралд бол одоо энийг боловсрол гэх үү хүмүүжил гэх үү? Өнөөдөр яг шинжлэх ухааны энэ юм олгож байгаагаа нийт нь боловсрол гэж хэлбэл багтахгүй юм аа. Гэхдээ манай их сургуулийн сайн сурган хүмүүжүүлэгч бас энэ орчин үеийн дидактик заах арга зүйн тухай ном бичсэн профессор Бурмаа гэж багш бий. Тэр хүн бас тэр физикийн хичээлийг заахад одоо их гэлэн хүн болгоод төлөвшүүлэх бас ийм ингэж заах ёстой юм гэ тэр дидактик заах арга зүйн ном бичээд над дээр тухайгаа сонин сайхан ярьж байсан л дээ. Ямар ч хичээл заасан монгол хүнд л зааж байгаа юм бол зааж байгаа хичээлийнхаа явцад хүүхэд гэдэг чинь жоохон үгэнд урамшина, жоохон үгэнд гомдно, ялгүй юмар засч болно, ялгүй юмар урамшуулж болно. Тэгэхээр зэрэг хүүхдийг бол засаж залах юмыг бол багш маань үргэлж хийх тийм сэтгэлийн тэнхээ байна гэдгийн уг язгуур нь бол за явж явж л Монгол үндэсний үзэл юм да. Нэг үндэсний эрх ашгаа энэ цөөнх үндэсний оршин тогтнохыг би монгол хүн гэдэг үндэстнийхаа иргэн болсныхаа үүргийг ухамсарлах тэр чадвар л байна гэсэн үг те. Тэгж байж л гэтээ зэрэг яг хаа дийлэнх багшид байгаа шүү. Гэхдээ энийг бол өнөөдөр манай боловсролын тогтолцоо нь багш эвлэж байгаа газар өнөөдөр тэр шинжлэх ухааны тодорхой шинжлэх ухааныг яаж хүргэхийн хажуугаар энийг бас хийж өгөх хэрэгтэй. За харин зүгээр энэ иргэний боловсрол гэдэг хичээлийн 2010 онд ерөнхийлөгч Элбэгдоржийн зарлиг гарсан шүү дээ. Уламжлалт сэтгэлгээ арга барилын үндэс гэдэг хичээлийг дунд сургуульд одоо албан ёсны хичээл болгоно гээд. Тэр хичээл маань яг тусдаа бие дааж чадаагүй боловч иргэний боловсрол хичээлийн одоо бага ангид бол дийлэнх хувь, дунд ангид 50 50%, ахлах ангид нь 30% нь ороод явж байгаа. Тэр хичээлийг бол нэгдүгээр ангиас нь одоо 12 дугаар анги хүртэл нь бүхэл хичээлийн зөвлөхийн зөвлөөл, бичилцэхийн бичилцээл би явж байна л дээ. Тэрэн дотор бол одоо бид хоёрын ярьж байгаа юмыг хүүхдийн өнөө сурах жигд нь шингээгээд тавиад өгч байгаа юм болохоор бас боломжийн хэмжээ заримд нь багшийн ном бэлдсэн байгаа. Өнөөдрийн 10 жилийн сургалтын тогтолцоонд бас тус нэмэр байх шингээж өгч гин гэж бодож байгаа юм. Төр засаг гэдэг бол Монгол үндэстэн оршин тогтнох уу, Монгол улс оршин тогтнох уу гэдгээ бас ялгаж саналгамаар юм шиг байгаа юм. Монгол улс гэдэг бол цаашдаа бол жишээлбэл Америк гэдэг бол олон. Үндэстэн нийлсэн улс байж л байна. Монгол гэдэг цаашдаа бол олон янзын улс нийлсэн, эрлээ сурлээс нийлсэн ч юм уу, одоо улс Монгол гэдэг улс байж л таарна. А гэхдээ үндэстний тухайд оршин тогтно гэдэг бол их бодлоготой асуудал шүү дээ. Монголчууд чинь яагаад бурхны шашин авсан бэ гэдэг энэнийхээ хүчинд ч бид нар маань шашин бичиг үсгээ зэрэгэлдээ орноос аваагүй. Дамжуулж авна гэдэг бол маш их бодлого байсан. Оросын христийн шашин авсан бол хойшоо дууссан байх. Хятадын одоо гүн давсан шашин урагшаагаа л нийлцсэн байх. Шүтлэг гэдэг чинь их хэцүү. Тийм учраас монголчууд тэгээд бурхны шашин одоо бурхан багшийн мэндэлсэн тэр орноос аваад өндөр гэгээний үед өөрийн Монголын бурхны шашин болгоод тэгээд монгол хүний бие хэл сэтгэлийг төлөвшүүлэх бүр уламжлалт ёс заншил дэг жаяг болгож ингэж хэдэн зуунаараа уламжилчихсан өнөөхөр нь бол бас тасраагүй байна. Гэхдээ энэ залуу эцэг эхчүүд маань өнөөдрийн тэр нэг компьютер нээж хаад шалуухан хүүхдтэйгээ нэг уях саатуулах арга юм бид дээ. Тэр нэг Монгол сайхан үлгэр байлаа гэхэд тэр үлгэрийг нь учрын эцэст нь хүртэл тайлбарлаж өгдөг байх. Тэр Монгол үлгэр гэдэг чинь бол тэр чигтээ л бидний яриад байгаа тэр сайхан сэтгэлтэй явбал хүн яадгийн, муу санаатай хорон орт сэтгэлтэй явбал яадгийн гэдгийг зүгээр хүүхдийн сонирхолтой үлгэрийн баатраар нь жишээлээд сургачихдаг ийм бэлэн жор юм даа нэгсний. Манай нөгөө орчуулагч мэргэн надад нэг ярьж байсан л даа. Нэг солонгос хүн одоо магадгүй энэ Монгол улсад суугаа солонгосын элчин сайдын яамны ажилтан байсан байх. Монгол оньсого судлаад одоо эрдмийн зэрэг хамгаалсан юм байна л даа. Тэгээ одоо Монголд ч 2 3 л төмөн оньсого гэж бот бот номнууд байдаг штэ. Тэгсэн тэр солонгос хүн хэлж байсан гэсэн. Энэ нэг танай монголчууд нэрээ үнэхээрийн гайхамшигтай үндэстэн зөвхөн энэ оньсогоор нь л хэмжиж үзэхэд манай солонгос ганцхан таавар шиг оньсоготой гэж байгаа. А танайх болохоор ингээд түм түмээрээ оньсоготой гэж манай мэргэнд ярьж байсан гэж хэдэн жилийн өмнө монголчуудын энэ нэг юм одоо өөрсдийнх нь уламжлалт амьдрал, уламжлалт ахуй тэгээд ингээд тасралтгүй залгасан одоо тэр үүргийг, тэр соёлыг Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж тэр гаргасан заавраар яаж энэ орон цаг, орчин цагийн сургуульд нөхөж болох вэ гэдэг юм бол одоо давын өмнө их хэрэгтэй юм шиг л. Багш нар болгон өөрөө би зөвхөн тодорхой шинжлэх ухаан заагч биш, бас хүн болгон төлөвшүүлэгч гэдгээ нэгдүгээр ухаарах хэрэгтэй. Хоёрдугаарт өнөөдрийн эцэг эхэд бас их юм бий. Эцэг эх гэдэг бол одоо 50 үйл хүүхэд гээд бүр нэрлэчихсэн байгаа үү. Нэг өвгөн надад хэлж байсан л дээ. Дээврээ даах нь гадшаа гараад дээлээ даах нь архин архи уугаал тэгэл байж ах шивдэ гэж. Жаахан хатуу хөхтэй. Тэр ч бол оргууч үг биш ээ. Хэрэв чи хүүхэд төрүүлэх хүсэлтэй юм бол тэрийг хүн болгож 18 нас ажил төрөлтөнд залгатал нь хүн болгож төлөвшүүлэх, боловсрол олгох тэр бүх үүргийг тэр эцэг эх хүлээх ёстой. Эцэг эхийн хариуцлага тооцсон бас хууль бараг одоо юм болгонд хууль ярьдаг болсон цагт хууль баймаар юм шиг байгаа. Тэгэхээр эцэг эх, сургууль, цэцэрлэг бас нөгөө талаас орчин гэдэг нэг айхтар юм байна. Одоо тэр манай хэдний орон сууцны орчин. Хуучин бол саагалт хүний санаа нэг, айл хүний амь нэг гэж ерөөсөө том хүн болгон өөрөөсөө дүү хүмүүсүүдийг хүмүүжүүлэгч. Өнөөдөр орцсонд бол нэг нэгнийгээ танихгүй. Орон сууцны тэр орчин одоо нэг хороо 20 гэдэг бол бас энийг их анхаармаар биш байгаа. Тэнд байгаа эцэг эхчүүд гэртээ сууж байгаа ахмадууд тэр хүүхдүүдэд нь тэрийг цуглуулад бас хөөрхөн ажил хийж болно доо. Тэгэхээр нэгдүгээрт орчин хэрэгтэй, эцэг эх хэрэгтэй, сургууль цэцэрлэг энэ дээрээс нь төрийн бодлого энэ олон талын орчин байна. Тэгэхээр энэ бүгд бол хоорондоо уялдах ёстой. Хуультай л болох хэрэгтэй байна уу? Хууль хэрэгтэй. Энэ нэг Монгол хүн болгонд Монголоон гэсэн чин сэтгэл тийм үү, үндэсний эрх ашгаа дээдлэх бид чинь их Монгол улсын үр зад эзэн Чингисийн голлодыг сахисан бас ч цөөхдөхгүй бид нар ингэж байж болохгүй гэсэн нэг сэтгэл зүрхэнд нь цаанаас нь эндээс нэг цусаар нь гүйсэн оосор байж ижил энэ бид хоёрын яриад байгаа шунал мунал энэ бүх юмыг л татаж аммаар юм авах юм шиг байгаа юм. Монголоо алдмаар гэж нэг муухай хараад өгчүүд байсан юм. Их болохгүй хүнийг л тэгж хараадаг байсан юм. Монголоо алдмаар гэж. Тэр чинь Монголоо алдмаар гэдэг чинь одоо бидний яриад байгаа бол бүгдийг багтаасан л хараал юм да. Өгдөг. Гэхдээ ингээ анзаараад байхад бол монголчууд монгол хүн биш байх тусмаа. Ашигтай тийм гаднын хүчин зүйлүүд их байдаг юм шиг байна гэж. Тэгээд тэр бодлого байнга бидэнд ямар нэгэн хэмжээгээр нөлөөлж байдаг. Хүний нөгөө мах цусанд байдаг тийм язгуур чанарыг тэр бодлого мэдэж штэ. Бидний одоо өвөг дээдсийн л одоо буянаар бол одоо дэлхийн хүн магтах газаргүй болсон шахуу болж байгаа үед өнөөдөр монгол хүнд гэдэг ийм уудам нутагт одоо 3.4 сая хүн өдий төдий баялагтай дээр дор баялагтай байж байдаг маань өнөөдөр дэлхийн энэ аль ч орны сүлсийг асруулахаас яах вэ? Сайхан үг одоо хэлнэ. Энд бол далд том гүрний бодлого. Үнэхээр явж байгаа. Завсаргүй явж байгаа. Тэр завсаргүй явж байгаа бодлогон дотор хорвоод нүцгээрээ нүцгэн босно гэдгээ мартчихсан золиос болдог хүмүүсүүд нь бас байх юм даа. Одоо Хөх тэнгэрийг үүл хүний нүдийг зоос хүрхэнэ гэдэг бас тийм зоосон нүдээ бүрхүүлчихсэн хүнтэй болоод бид хоёрын ярьж байгаа энэ сэтгэл, буян, нүгэл, үйлийн үр энэ ёстой хадны цуурай шиг сонсогдоно л доо. Тэр шунал гэдэг чинь нэг ойд шидсэн түймэр. Тэгэхээр зэрэг энд нэг айхтар бичгийн гэлний сургаал байдаг. Сайн күүд эд бүү хураа. Тэр өөрөө олно. Муу хүүд эд бүү хураа, тэр аминд нь хүрнэ гэж. Тэгэхээр зэрэг чи өөрөө хүүхдээ гэж байгаа юм бол тэр хүүхдээ сайн хүн болго. Эд мөнгө хураахгүй. Сайн хүн болгоно гэдэг маань боловсрол эзэмшүүл, хүний хувьд зөв хүн болго, зөв сэтгэлтэй болго, арга барил гэж бид яриад байна. Өнөөдрийн арга барил гэдэг нь хятадын инь ян нэмэх хасах эр эм гэдэг шиг ийм юмыг бараг хуулж яриад байгаа юм шүү дээ. Жинхэнэ одоо буддийн гүн ухааны үүднээс арга барил гэдэг маань эртний Наландрын их сургууль Нагаржунан одоо гүнзгийрүүлэн баяжуулсан тэр арга барилын сургаал гэдэг бол арга гэдэг бол бусдыг энэрэхүй бодь сэтгэл, бэлэг гэдэг нь хоосон чанарыг огоот ухаарсан оюун, энэ хоёр. Энэ хоёр нийлэхийг шүтэн барилдах вэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол тэр аль нэгээр нь төгс амгалан нирванд хүрч чадахгүй. Тэгэхээр зэрэг энэ хоёулаа хосолж байж их гүлгэний сургаалын одоо гол үндэс энэ шүү дээ. Бас сонирхолтой монгол хэлний бэртэгчин гэдэг үгийн язгуур мэдэх үү? Мэдэхгүй юм байна. Одоо бэртэгчин гэхэд монгол үг нь санаанд чинь бууж байгаа дээ. Тий. А тэр бол партика жана гэж, партика гэсэн бага хүлэгний бага хүлэгний тэр партика буд гэдэг эднэр бол төв дээр 10 жил гэдэг өөрийгөө ялах гэсэн утгатай. Партика гэдэг нь бэртэг болоод Монголын адуу адуучин гэдэг шиг чин дагавар бэртэгчин монгол хэлэнд ингэж орсон үг. Бага бүлэгний өөрийгөө ялагч гэдэг нар бол оо энэ олон нүгэлтнийг эднийг ариусгаж бүгдийн зовлонгоос хэлэгнэ гэж байхгүй юм байна. Би өөрөө л гэгээрээгээл өөрийгөө л гэгэрүүлээд бяцлах хийгээ суусан. Тэгэхээр энийг нь амиа бодогчтой байгаа биз? Тэгээд тэрийг бол тэрнээс одоо бэртэгчин гэж үг гарсан. Тэгэхээр өнөөдрийн цагт бол энэ тэр бод сэтгэл гэдэг чинь бол бод гэдэг маань төгс мэдлэг гэгээрэл гэсэн дуттай үг шүү дээ. Төв дээр Жанчинсүв гэдэг төв монголоор бод сэтгэлийн баатар, за санскритээр бодисаттва гэдэг эднэр ямар хүмүүс юм бэ гэхлээр зэрэг өөрийнхөө зовлон орхиод бусдын төлөө өөрийн бие хэл сэтгэлээ огоот зориулах сэтгэл бодисаттва нар гэдэг. Тэгэхээр зэрэг ийм сэтгэл төгс хоосон чанарыг ухаарсан бэлэг хоёр нийлэхээр шүтэн барилдаж одоо төв бодийн хутгийг одоо гэгээрэх юм даа. Энэ нинжих сэтгэл гэдэг маань өөрийнхөө хүүхдийг хүн хайрладаг. За ах дүүсийнхээ хүүхдийг бас хайрлах байх. Танихгүй хүүхдийг тэр хэмжээнд хайрлаж ийн үгүй юу гэдэг одоо тэр алагчлах сэтгэл гэдэг чинь эндээс гарч иж байгаа байхгүй. Алагчлах сэтгэл. Тэгш сэтгэл, алагчлах сэтгэл гэж хоёр айхтар юм байна дээ. Бурханд өргөл өгөөд одоо сүсэглээд залбирахдаа надтай адилхан зовж байгаа энэ олон амьтныг энэ зовлонгоос нь хагасуулаач чин сэтгэлээсээ хүсэж чадвал чиний хэрэг аяндаа зөндөө бүтнэ гэж бурхан айлдсан байдаг. Тэгэхээр сэтгэлээрээ л баян байх л хамгийн эрхэм эрдэм мэдлэг, дээд баян эд мөнгийг бол адгийн баян гэж хэлдэг. Тэр өнөөдөр бол яг хүн бол боломжийн мэдээж ядуу гуйлгачин байхыг хэн хүсэх вэ? Яг нэг боломжийн хэмжээнд амьдрах хэрэгтэй л байх. Бид үстэй ноостой юм биш болохоор нэг өмсөх хувцас хэрэгтэй, амьтан болохоор нэг идэх хэрэгтэй, бас хадны нөмөрт хэвтээд хончиж чадахгүй болохоор. Над орон гэр хэрэгтэй. Оюуны хэрэгцээ гэдэг бол хязгааргүй юм аа. Энэ бол бас энэ ном дээр үтэй оюуныхаа хэрэгцээг бол хүн тэр хүний хэрэгцээ бол оюуны хэрэгцээ гэдэг бол их байна. Тэр Японы нэг олон улсын бизнесийн зөвлөгч хүн сонин ном бичсэн байна лээ. Тэрийг Япон гэдээс орчуулсан миний хүүгийн найз залуу намайг монгол хэлийг жаахан хараад өгөөч гэхэд уул ном нь тийм их зузаан ном биш. Тэгсэн тэр Монголд ирж байсан юм байна. Японы маш олон компаниудын зөвлөх байсан юм байна. Тэгээд тэр Японы том компаниуд яагаад дампуурдаг юм гэхлээр зэрэг нэр хүндээ бодоод тэр жижиг охин компани гэд манайх нэрлээд байдаг. Тэр нь одоо дампуур тэрийгээ салж чадахгүй, хэрэггүй юм хаяж чадахгүй ингэж нэр хүндээ чирч явсаар байгаад сүүлдээ өөрийгөө татдаг. Тэгээд тэр Монголд ирсэн байна. Тэгээ гэрт бол тэр байх юм бол хамгийн чухал хэрэгцээтэй юмаас илүү юм байх боломжгүй. Тэрийгээ л монголчууд ачаал нүүгээл аваа явчихдаг. Ер нь монголчуудын тэр баримтлаг үзвэл эрдмийг кичээснээр, эдийг хэмнэснээр гэдэг. Дөрвөн үг чинь бүхэл бүртэндээ монгол хүний нэг философи тууны амьдралдаа барих зарчим нь явж байдаг юм даа. Зарчим явж байдаг тийм ээ. Ийм сайхан уламжлалтай. Тэгээд юм болгоны байр нэг байр байрнаасаа хөдлөөд нэг 20 жил болж штэ. Үнэтэй юм хямдхан болсон, хямдхан юм үнэтэй болсон гээл одоо ингээл янз янзын нүүдэлчин соёл иргэншлийн тэр зайлшгүй хэрэгтэй юмаа авдаг, илүү юмаа хаядаг. Тэр язгуур чанар маань бас нэгэн цагт биднийг аврах байх. Хамгийн гол нь тэрийг хүлээж харин хүүхдүүдээрээ тоглож болохгүй юмсан гэсэн ийм бодол та бүдний ярилцлагын одоо төгсгөлд төрж байна. Үнэхээр тэр тийм. Одоо чинь чи монголчууд залуучуудын орон тийм үү? Монгол шиг өнөөдрийн бид нар 50 хүрсэн хүнийг сургаж болдоггүй, таван нохойг тууж болдоггүй биш үгтэй. Над шиг хүнийг бол одоо үзэл бодлыг өөрчилнө гэж байхгүй л дээ. 50-аас доошх тэр л бүр хүүхэд багачуудаас нь эхлээд энэ үеийн хүмүүсүүдийг л Монголоо алдчихааргүй хүн болгох л чухал байна. Хамгийн эрхэм байна да. Тэгвэл аав ээж нь энэ маань гайгүй явах байхаа гэдэг горьтой үлдэнэ штэ. Тэр бол одоо хүний ерөөсөө сэтгэлийн тэр боловсрлоор л хүний хувь заяа шийдэгддэг гэж. Өнөөдөр мөнгө төгрөг эд баялаг л үлдээчих бол тэгэл одоо болно гэж бас эндүүрдэг бас цөөнгүй эцэг байх шиг байна. Тэр муухай эндүүрэл юм шүү. Тийм байх. Дорнын гүн хаан хурхал буй бөгөөс тарах бол юу? Хураахал буй бөгөөс барагдах бол юу гэж. Энэ бол ямагт л санаж байх. Энэний уг үндэс бол одоо бурхны шашны одоо тэр гүн ухаан дотор байж л байдаг тийм ээ. Та их ажлынхаа завсар бидний урилгыг хүлээж авч манай Арвисхан бүмдээ нэвтрүүлэгт энэ монголчуудын заншилт ёсонд байсан бурхны шашны тэр үр үндэсний тухай товчхон хатуугай айлдаж өгсөн танд их баярлалаа. Ингээд таны хүсэж явдаг тэр Монголын ирээдүй сайхан байгаасай гэсэн тэр үйлсэд амжилт хүсье. За баярлалаа. Миний судалдаг маань хуучин ном судар. Одоо Монголын одоо хэдэн зууны бичиг шаш нарын одоо аль нь ч гэсэн энэ дотор бурхны шашны гүн ухаан нэвт шингэмэл байдаг учраас үүнийг мэдэхгүйгээр түүнд халдах бас боломж байдаггүй. А нөгөө талаас бол яг уу миний аав бол одоо ламхан Дашжамбал дацанд байж ласын одоо лааран болж явсан би хөгшин хүнийхэн цөөхөд тийм учраас би багаасаа энэ бурхан шашин гэж чухам юу юм энэ бүгдийг бас над бол ясан шингэсэн бас шингэмэл шинээр би Ариусхан Гүмдэ гэдэг нэвтрүүлгийг бол тогтмол үздэг юм аа. Телевизээр нь үздэг. Тэгээд энэ гүмдэг бол бас яахаргүй л ажил эс таарад оройтож ирэх юм бол бас үзчихдэг юм. Чоймаа багшдаа их баярлалаа. Манай Ариусхан гүмүдэ нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монгол улсын төрийн соёрхолт, Монгол улсын гавьяат багш, хэл шинжлэлийн ухааны доктор профессор Чоймаа уригдан ирж оролцлоо. Ингээд дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Түр баяртай.